байгаас үлдсэн юм байна та. За танаа нэвтрүүлэх гэсэн өргөцөнд байгаа та тайна. Үгүй бол чирэг цоглуулаад тэгээд нэг дугуйгаа басгаж их ондог байсан да. Тэгээд басгасан дугуйгаа бас энэ тэнд 8 атсан шүү дээ. Буудсрын газраар хийдгээд одоо ингээд энэ урд гүбр айгуу тийм бүрсгэр одоо их биений нэг хүнд гинттэй өвдөлттэй машинууд тухайд бол нэг бид нар нэг 3 хүнтэй л хийчихсэн да. Одоо л одоо тэг 20 гаруй залуучуудтай болсон. За сайн байна уу үзэгчдээ. Баримтч нэвтрүүлгийн шинэ дугаар эхэлж байна. Өнөөдрийн дугаарыг зочноор Аптик компани үүсгэн байгуулагч Баялаг Үтээч одоо иргэд сайхан зад оролцож байна. За намайг одоо иргэдэг Аптик компани Густис хэл. За манай компани үүсгэн байгуулагдаад 7 жилийн өмнө үүсэж байна. Ер нь бол Монгол засвар бол 2000-аас 2000 оны сүүл хүртэл онцлон дарсан. А Монгол засвар яг нэр хүндээ алдсан. Гадны орнуудаас өрсөлдөгч нар орж ирснээр а бид нар бас одоо Монгол засвар маань нэр хүндээ сэргээж одоо бас гарч ирч чадчихна. Тэгээд одоо Монгол залуучуудаа дэмжиж ажиллаарай. Ямар гоё машин унчаав ээ. За энэ манай найзын машин баг. Аа. За тэгээд ингээд харанхтай байж хагаад. Аа. Аа тэгээд одоо өнгөний өөрчлөлт юм кэнди улаан өнгөөр одоо кэнди гэдэг мань одоо чихэр шиг юм улаан өнгө гэсэн үг шүү дээ. Аа. За тэгээд ийм өнгөөр бүтэн бодуулаад өнгөө солио бүтэн бодуулаад гарч ирсэн байна. Өөр юу хийлгэсэн? За энэ яг нөгөө нэлээд хуучны машин учраас айгүй их нөгөө эдлгэнээс их ихтэй байсан. Аа. Тэгээ энийг эдгээрийн сэвнүүдийн бүгднийг бүх сэвийн дараад тусдаа юм суурин бодог явна. Суур цагаан бодог яваад тэгээд тусдаа сувд яваад улаан кендиг яваад тэгээд лак явна гэдэг дөрвөн давхарлагатай бодог байхгүй юу? Энэ байшин бол нэмжэр үү? За эдгэрийг бол нэмэлт тоног ингээд нэмж суурилвэсэн. Дугуй могоо эдгэр нь солисон хуучин байсан уу? За бод эдгэрийн бас ингээд солиод ингээд шинжлээд одоо ерөнхийдөө ийм уралдааны машиныг одоо бараг басаж байгаа тэ ялгаагүй юм басна. Автотип гараж. За тэгээд манай одоо яг яаж явж байгаад энэ машин сарын бизнес рүү орсон бэ? Ер нь багада өөрөө их техникийн албагдталтай юм их дуртай байсан. За ах маань бол нисгэд одоо инженерээр ажилладаг. Манай ээж хоёр маань бас хоёлаа насаараа төмөр замд ажиллаж байсан. Тэтгэрт гарцсан байгаа. Эгч маань одоо автомашины сэлбийг барлуулдаг тийм хоёр лангуутай. Ер нь бол тийм манай гэр бүлийнхэн бүгдөө техникээр явцсан хүмүүс. А манай дүү бас надтай цуг ажиллаж байгаа одоо. Манай ха өөрө хэд компаниас салбарсан күзүүцсрийн газартаа байсан. Тэрэнд нь би анх очиж дадлагжиж ажиллаж байгаа сурсан. Манай төрсөн ах бол энэ чиглэлээр намайг чиглүүлж ерөнхийд нь өгсөн баг. Тэгээд энийг цаашдаа өөрө хөгжүүлээд найз нөхдөгөө хамтарч хийгээд одоо энэ спорт машинуудын бас будгийн ажлуудыг төвнөнг олон одоо танаглалуудыг бас хийж зохиож будаж ингэж хамтарч ажиллаж исэн найз уттайгаа эн чиглэлээр ерөн явсаар агаад сүулт нь одоо үүсгэн байгуулагч Арын болд гэдэг үнтэйгээ орилгаар яриад ажиллаад ер нь бол энэ бизнест анх хөлтэй хаад Арын болд гэдэг манай одоо ерөнхий захирал маань энэ гараж ерөнхийд нь нэлээд жигдрүүлсэн байсан. Одоо бүтээн байгуулалттай хөд гэсэн үг. Ажиллах хүчний хувьд бол ерөнхийд нь би хүмүүсээ сургаад ерөнхийд ажиллаж байгаа байхгүй. Тэгвэл одоо нэг л өлчнө өлчсөн гэсэн үг үү? Тий, хөрөнгө оруулалт хийгээд тэгээд ерөнхийдөө надад хариуцлаад өгсөн гэсэн. Өөрөө бас хувцас эзэмшигч үү? Хувцас эзэмшигч Арын болд бас бүтэн ингээд хувцас эзэмшигч ээлж эзэмшээл явчих. Чалхтай тэгээд цаг хугацаа их орно. Чи нэг деталь гэхэд нэг хүн 3 өдөр ажиллах хэмжээний ч юм уу тэгээд ажилладаг учраас цаг хугацаа их орно. Багасаа нэг дугуй янзлаг гэдэгсэн шүү дээ тий. Яг энэ тиймээс авч юу хийв? За тэгээд автобус цаас нэг жил орчим ажилласан. Тэгээд тэрнээс хойш юу найзтайгаа хамтарч одоо энэ спорт машины тюнингийг одоо тюнинг гэдэг нь одоо ингээд бодог нэмэлт одоо хармаа гоопур энтер ингэж бүр шинээр загвар гаргаж
Эсвэл да материалаар хийж бодож, бүтэн бодож өнгөө сольж. Найзтайгаа нэг хэсэг 2-3 жил хийсэн. Яг ямар хобби те юм? За, ер нь бол нэг машины жижиг одоо жижиг машинуудыг цуглуулах гэсэн хобби те. Тэгээ тэрийг одоо тэгэл гэртеэч тэр аж дээрээч тэр тэгэл ер нь цуглуулах хоббигоо хэсгэл явчихна да. 800 ч гэдэг юм уу машинтай? За, ер нь 200 гаруй машин байна да. За, энэ дотроос одоо ямар машинууд байна аа? За, энэ одоо G class байна. Тийм байна те. Ингээд бүх төрлийн загвар машинд байд юм уу те? За, ер нь бүх төрлийн. Тэгээ ер нь энд байгаанууд нь дандаа энэ хуучны машинууд юм. Аа. Цуглуулалт байгаа. За. За, одоо тэгээд танай гэр бүлээсээ талаар жоохон танилцуулж шүү дээ. Ажил дээр гэр бүлийн халуураа асаад тавьчихсан байх тийм ээ. За тийм, энэ манай эхнэр байгаа. Тэгээд том охин анх заяа энэ байна. За, дараагийнх нь удаахан бэнд зилмэг гэдээ манай хүү байна. За, дараа нь их заяа гэдээ манай охин байна. За, хамгийн бага одоо зилмүү гэдээ манай энэ бага хүү байна. За, хоёр хүү, хоёр охин тийм ээ. Хоёр хүү охин. Ингэ сүйжтэй байна. За, энэ болохоор энэ Livre брэндийн шинэ үеийн хуулдаг бодгийн дадлага сургалт. Бүгд Найрамдах Хятад улсын Вонжи хотод 2017 оны 7 сарын 15-нд явжсэн. Монголд ингээд нэг км зам дотор чил удаа ингээд 50-60 эмийн сан байдаг гинэ. 50-60 одоо ламбард байдаг. Бас 50-60 автосар байдаг гинэ. Баянбүрдээс тэр годоо сургалт хүртэл хоорондох зайнд тийм олон автосар байдаг гэж байгаа болов уу? Тийм, ер нь автосар салбар чи айгүй дотор айгүй олон. Тусдаа бас салангад явагдана л да. Цахилгаан, мотор, күүзүүгээд ерөнхийдөө үндсэн 3 ангилаад. Күүзүүд цусрын ч гэсэн одоо жишээ нь төмрийн цех гэж тусдаа байна. Замаасны цех гэж тусдаа байна. Будгийн цех гэж тусдаа байна. Тэгээ өнгөлгөөний цех гэж тусдаа байна. Ингээд бас дотор ингээд задраад явждаг. 1600 автосарын газар байна. Төвний 400 нь Улаанбаатарт байна. Улаанбаатарт байгаа 400-ийнх нь нэг 45 нь Вьетнам засрын газар. Бусад нь дандаа Монгол засрын газар гэж байгаа байхгүй юу? Монгол эзэмтэй, Монгол бай ажилтдаг тий. Тэгээд тэд нар цөөхөн Вьетнам засрын мөртлөө ихэх засварын ажлыг авчдсан юм байна л да. Тийм үү? Ер нь бол одоо Монголд бас Туркууд байна, Солонгосчууд байна, Вьетнамууд байна. Вьетнамууд арай жоохон олон байгаа бах. Вьетнамууд болохоор урд нь шуурхаа гараж байгаа. Сүүл үед одоо зорхой болж байгаа шалтгаан нь юу гэхээр маш хурдан шуурхаа гараж ирэх гэдэг чинь бүтээгдэхүүний чанарыг баримтлахгүй байна л гэсэн үг. Бүтээгдэхүүн болгон өөр өөртөө гэсэн одоо цагтаа, хугацаатаа нартай байдаг. Одоо жишээ нь төмрөө гараачаа, төмрийн гүрэнт бол 12 цагийн дараа хатгах юм аа. 20 градусд 12 цагийн дараа хатчих, дараад нь замаас тавих юм. Бид нар ер нь нэг талыг нэг 2-3 өдөр янзж байгаа. Тэгээ одоо танах тэр Вьетнам засрын газар, тэр Туркууд болон Солонгосуудаас юугаар даваа талтай вэ? Нэгдүгээрт одоо багаж танаа төхөрөмжөөр ол маш сайн баг манах. Хоёрдугаарт гэвэл зориултын юм будгийн камертай, өөрснөө бас дотроо будгийн лабораторитой тэндээ өөрснөө өнгө будгаа гаргаж тааруулж буддаг. Дээрээс нь манай хүмүүс тоочтой одоо ажиллаж байгаа аюу олон мундаг Монгол залуучууд маань одоо энэ ажлыг одоо нугалж байгаа мундаг залуучууд байна шүү дээ. А эдгэрийн одоо олон жилийн чадамж болон туршлага одоо нөлөөлж байгаа. Бид нар бол одоо бүх машинуудаа гаргасан засварынхаа машинуудаар л нэг жилийн баталгаа өгч байгаа. Бид нар одоо бараа бүтээгдэхүүнээ стандартыг одоо яг нэг дата шитийг л мөрдөж явна. А ер нь ихэнх засварын газар бол зөвхөн автобудгийн колороос авдаг ч юм уу те. Автокодроос авдаг бол манайх олон дотроо өөрснөө 3 будгийн лабораторитой өөрснөө тэнд дотроо будгаа найруулж кодор нь гаргаад ер нь бүх төрлийн өнгөний тал дээр бас маш хэцүү л те. Хүмүүс ч одоо ингээд өнгөн зөрчлөг гэсэн бичлэг чинь бас хэрн Автодив гараж 2017 оноос хойш автодив гараж будагч нараа ажиллаж байгаа. Тэгээ 19 онд Үр Монголын бог дотор явж мэгжиж дэжлэж ирсэн. Танай авто засварын төвч нэг бодгаараа нэлээ алдартай юм байна л да. Бус засварын газруудаас ер нь бол будгийн лабораторитой уулзаад одоо будгаа өөрсдөө тестэлж одоо будгийг хамгийн дөхөв хэлбэрээр гаргадаг. Тэрүүгээр бас онцлогтой байгаа. Тэгээ мэрэгжлийн камертай гэдгээр бас онцлогтой байгаа. Одоо машиныг одоо нэг деталийг будсан ч бид нар одоо ингээд бүх нөгөө будагтаагүй деталуудаа хучиж ингэж нөгөө будгийн тоос буухаас хамгаалж ингэж
боддог. Тэгээ машин одоо энэ бариулын шилний юм уу ингээд бүгд ингээд салгаж авч боддог болохоор одоо тэндээс нь дараа нь хуурах асуудал гарахгүй энэ яг үр дүр юм шиг л болдог байгаа. Би өөрөө 2016 онд Нашолто Гот ингээд 150 жилийн түүхтэй автомашины буудагчдыг сургадаг үйлдвэр дээр очиж дадлагдсан сарын хугацаанд Форди үйлдвэр. Тэгээ бодгоо хаан савд энэ аа. Манайх урд би ч их Ашалта Готтингээс өөртөө оруулж ирдэг. Маах лакны хувьд бол 3 төрлийн лакар лактаг байгаа. Хурдан хатдаг, ингээ хаталттай, удаан хатдаг. Аа тэгээд лакны хувьд бусад засварын газруудаас даваа тал нь хатуулдаг бөгөөд гялгар байдаг. 8 гаруй төрлийн кодын буудгийг өнгийн тааруулж гарагдаар манай энэ Кромаксиа буудаг даваа талтай байгаа. Өнгөн дээр хэд ч нь л одоо сувдан буудаг гэхэд одоо өнг гаргахад ер нь бол хэцүү байдаг байхгүй буутгах гэсэн ер нь хэцүү. Тэгэхээр сувдан будгийг бол нэг детал буутгахад нөгөө детал руу ингэж уусгалж оруулж уусгалтын бол ингээ хүний нүдэнд харагдахад мэдгэтхийргүй ингэж уусгаж буддаг. Тэгээд бус гадрууд бол ингээд нэг детал ингээ таслаа буудчихаар одоо өнгөний ялгар л гэдэг юм бас гараад идэг байхгүй. Тэгэхээр тийм биш одоо ингээ мэдгэтхийргүй ер нь бол яг чанарын өндөр түвшинд л бодож ийн гэсэн үг л дээ. Манайх бол ер нь үнэтэй хямдхан машин гэж ер нь ялгахгүй. Манайхыг сонгосон бүхэл үйлчлүүлэгчтэй одоо Брюс 205 тал гэж ер нь ялгахгүй бол бүгдэнтэй тгийж харьцаж бүгднгийн тгийж л засч явд юм да. Бүтээгдэхүүний үн өссөн байгаа ч гэсэн бид нар одоо ер нь хойчоо үнэ барайл ер нь ал хийж байгаа. Одоо Вьетнамууд энд ашигладаг юм л да энэ улаан замаас гэдэг зүйл. Ийм ингээд будаг тогтоход айгүй юм уу? Тэгэл жоохон хүрхэд л одоо ингээд будаг ингээд хавхарчдаг тэг цаанаас нэм улаан юм гараад ирдэг. Ажилчтай яаж бэлтгэдэг вэ? За манай ажилчтай бол ер нь одоо ажилд орох сонирхолтой залуучуудыг оруулаад сурж байгаа залуучуудыг гэсэн цалинжуулаад шинэ хүн орлоо гэхэд одоо нэг сайн хүний доор өгөөд тэр хүнийхээ тослохоор зааварчлан дагуу явж иж нөгөө хүмүүс ч бэлтгэгдээ сайн болсон тохиолдолд дараагийнхаа шинэ хүнийг авч нөгөө хүний доор өгдөг юм. Ингэж ер нь бол хүмүүсээ бэлтгэж байгаа. Манай байгууллага ерөөсөө онцлог гэх юм бол аж боловсон өвчнө өөртөө бэлтэж авдаг. Манай ажлын онцлог болохоор яг хурдан хугацаа сурдаг л ажил биш. 2-3 жил сурна. Бүр цаашлаад мэрэгжлийн болж бэлтгэх нь болохоор 4-5 жил шаардлагатай болж иж сайн сурч болдог. Компанид доотлон 3 жил доктор сурчлалтад ажилласан байж иж цаашлаад бүр мэрэгжүүлэх сургалтаа гадаад руу явуулах юма. Японы Осака хотын Tesla, Aston Martin, Jaguar, Land Rover-ийн албан ёсны засварыг гүйцэтгдэг Birite гэх компанид одоо 30 оны хугацаанд одоо бас мэрэгжлийн дэвшлүүлэх сургалтанд сочиод ирсэн байгаа. 3 жилийн өмнөөс. За тэгээд саяхан одоо нөгөө Birite компани захирал оноосоо бас Монголд ирээ явсан. Тэгээд манай гаражтай ирж танилцаад ер нь Монголд одоо энэ күзүү цэсрийн чиглэлээр толгомдож байгаа ямар нэгэн асуудал байвал тусч дэмжиж цааш нь хөгжүүлэхэд хувь нэмэр оруулахд бэлэн байгаа шүү гэдэг илэрхийлчихэд явсан байгаа. За манайх бол одоо Бугт руу, Хөхөт руу, Венжу тэгээд Япон руу ингээд залуучуудаа бүгдийн сургалтанд хамруулсан байгаа. Ягаад гэхээр Монголд ийм чиглэлийн сургалт болон сургууль байдгүй учраас бид нар одоо энэ хөгжцөн байгаа хөгжингүй орнууд руу залуучуудаа явж мэрэгжлийн дээшлүүлэлт сургалтанд суулгасан байна. Тэгээд өнөөдөр Монголд хүм бүр аж ахуйн нэгж бүр бүгд автомашинтай. Бүгдээр автомашины ямар нэг проблем байдаг, нэг шүргэлцэх, мөргөлдөх одоо тэр засвар үүсдэг бол бүх газарт байгаа тий. Тэгэхээр яг ямар газар таандаад найдвартай үйлчлэгийг авчихуу гэдэг сонголт бас хэрэгтэй байгаа байхгүй. Тэрнээс гадна одоо нэг хуучин машинуудыг аваад засаад буцаагаад зардаг бас тиймэрхүү чэнжүүд бас байдаг юм байна тий. Танах ер нь яг аль зэрэг дээр нь ажилтдаг вэ? Ер нь компаниудтай сүүлийн 2 жилийн хамтарч ажиллаж байгаа. Жишээл ямар компани байх вэ? За манай дээр одоо шин нисэх бодол байна. Шин нисэх бодол. Тий. Барс Моторс, Моцо гэдэг одоо бас одоо монголчууд манай өөртөө хийх зорж байгаа. Тийм. Монгол машин. Тэгээ тэрийгэ борлуулахдаа дандаа цагаан өнгө бүтцсэн байсан учраас манай дээр зарахт нь 3 машин, үйлчлүүлэгчдээ сонголтоор 3 машин өнгөсөж бодчихсон.
За 8 мотортой одоо айлын машин дээр хамтарч ажиллаж байна. За MCS Coca-Cola, MCS Coca-Cola-гийнхаа одоо төвөлтөнд явдаг бүх машинуудаа шинжилсэн машинуудын одоо бүгдийн одоо тэр бодож өгч байгаа. Тэр зөвхөн бодгийн л хийж байгаа гэсэн үг үү? Тий, зөвхөн бодгийн ажиллана. Ер нь бол одоо яг нэг гоо том жижиг автомашин дээр энэ ч нэг гоо явуулын сурчлагаа шүү дээ, тийм ээ? Явуулын сурчлагаа. Маш их үр дүнтэй энэ сурчлагаа бол. Одоо би ч гэсэн бас тийм сурчлагаа хийх бол хийх бас дуртайтай. Одоо манай нэг цагаан машин чинь өөрөлт ингээд баялагтай дэмж хомбор хийсэн. Баялаг битэй ч гэсэн доогоотой тийм машин явж байгаа шүү дээ. Аа. Ер нь их гоё лого юм. Тэгээд өмнөний сонголт нь ч гэсэн яг энэ цагаан дээр цагаан фондер цинкэр юм юу хийсэн. Будагт будцсан юм байна. Тэгээд айгүй сайхан будцсан байна. Тий. Одоо ингээд хүмүүс гудамжны үзэл хэлдэг шүү дээ. Гоё машин байна. Баялаг үтээчтэй дэмждэг шүү гэх юм. Ямар одоо гэмттэй машин хэрэгжлийн хэлдэг юм. Дийлэнх нь. Дийлэнх нь яг зүгээр нэг бас хуучин машинууд байна. Хуучин машинууд маань жоохон нэг олон жилийн хугацаанд гандаад тэгээ энэ тэндээ эдлгэний сэвтэ болоод тэгээд бас нөгөө машина баг харсараад өнгөнөөс жоохон ууддаг. Тэгээд өнгөөс бүр ингэ салиулаад ингэ тэс ондоо өнгөөр бодуулаад ингэ бүрэн үйлчлэгээ аваад бүтэн бодуулаад гардаг хүмүүс маш их байгаа. Одоо сүүлийн үед бол хүмүүс аягүй хэрэгж бодуулж байгаа. Засварын юг одоо зэрэглэлийг 3 ангилдаг. 1-р зэрэг, 2-р зэрэг, 3-р зэрэг. Аа 1-р зэрэг нь болохоор зүгээр ингэ зураас жижиг сажиг сэв. 2-р зэрэг нь болохоор талбай нарааж байгаа томсоо явчихна. 3-р зэрэг нь болохоор ерөнхийдөө салхи тийш ханддаг. Аа салхигдгүй деталь нь юу вэ гэхээр одоо үндсэн их бий болон арам. Гэрэл боогддог уртын жааз гэх мэтчлэн. Эдгээр зүйлсүүдийг бол 3-р зэрэгтэй байсан ч гэсэн заавал янзлахаас өөр аргагүй. Аа энийг бол тэгээд одоо төмрийн тийм зориултын стенд гэдэг багш нар гаргаж иж гарга. Тэр төмрийн ажлыг хийгдэн гэсэн үг. Үндсэн их биений арам гэдэг чинь одоо энэ их зузаан төмөр чинь урдаас хойшоо хүртэл байгаа шүү дээ. Дөрөв дугаар тэмцээл ээжтэй. За энэ гажцсан учраас энийг гажиг гарах гэдэг одоо ингээд ийм стенгийн багчин дээр бэхлээд таталтаа хийдэг юм чинь. Аа энэ таттаг юм байна те. Зарим одоо гадарчин нөгөө барилгын хан манаас татсан байдаг юм биш. Аа тэгнь харин тий. Энэ бол их юм байна. Яг мэрэгжлийн зориултын стенд гэдэг юм байна шүү дээ. Манайх энэ хоёр ийм том стенд тасгал энэгээр л ер нь онцлог гэдэг чинь те. Тэнд ч нөгөө нэг гажааг татаж гаргадаг одоо энэ төхөөрөмж байна. Энэ машиныг одоо энэгээр татаж гаргасан. Энэ засварын газрууд одоо ийм төхөөрөмж бүгдэнд нь байдаггүй гэдэг. Ховор уха. Их байхгүй. Одоо танай компани нийгмийн хэрэгслийн хүрээнд ямар ажил хийж ирсэн? За манайха 5 жилийн өмнө гайхамшигт зургийн төлөө гээд одоо ийм талхлахын бичиг авч ирсэн. Энэ мань яасан гэхээр одоо ийм хар сүулт, мазалаа, тах, хавтгай, бүхэн, хулан гээд ийм 6 амтныг хамгаалдаг байгууллагын одоо 3 автомашиныг өн төлбөргүйгээр бодож өгсөн байгаа. Одоо цөлийн 9 шар өнгөр, мэт өнгөр бодаад. За тэгээд ийм талхлахын одоо би мөрөмжл авсан байгаа. Одоо 1 2 3 зэргийн засвар үйлчлэгүүд явуулдаг гэдэг байгаа шүү дээ. Тий. А тэр одоо сервис үйлчлэгүүд чинь бол засварын төвдөр чинь хийж байгаа тий. Тий, засварын төвдөр хийж. За түр таньсан үү? За тий. Ашаа шүлээ. Манайх нь уралчгийн гүрний хөсөг трейд гэж хэдий. Авто ажиллагааны төв. Тэрнээс баруун тийш нэг 500 м яваад замынхаа хойдолд манай хаяг баг авто деп гараж гээд. Одоо ингээд хүмүүс нэг жоохон нэг мөргөлч гэдэг юм уу машинд янз бүрийн семи болцохоор ингээд цагдаа магдаа дуудаад зам дээр зогсчихдаг шүү дээ тий. Тэгэл хөдөлгөөн мөдөлгөөнд саад учруулаад тэгээ нөгөө нэг даатгалаа ихийг хөдөлгөдөг гол нь. Тэгэхээр тааш даатгалаа засаж байгаа тий. Даатгалын үйлчлэгээний талаар чахан тодруулаач гоо. Ер нь бол сая нэг хууль батлагдаж байгааг болчлаа шүү дээ. Тэр хууль маань юу ямар хууль байсан бэ гэхээр одоо даатгалын мөнгийг хов хүнд олохгүй. Ямар нэгэн хохирлын гарвал тэрийг нь одоо
эвдэрл гарсан газар нь одоо Кузуцруудын одоо газрууд руу шууд явуулах жишээ нэ. Үнэлгээг нь тогтоогоод, үнэлгээг нь тогтоогоод цаашаа шууд эвдэрл гэмтэл сэлбэг байгаа сэлбэрийн газраас нь аваад хой хүн дэр ерөөс мөнгө очихгүй гэсэн байхгүй. Аа за. Хой хүнд олохоо болчихж байгаа юм байна. Болно гэсэн тийм хөвөл байж байгаа. Тэгээд сая батлагдааг үл тээ. Аа. Одоо ямар шумаар явж байгаа гэхээр бүгд л одоо хүчээр одоо нэг даатгал таврагдчихж байгаа шүү дээ. Аа. А ер нь жолоочийн хариуцлын даатгал гэдэг нь одоо бидний одоо Кузу цусрын засж байгаа үнэлгээнээс бол одоо хамгийн одоо хямд үнийн өртгөр. Жишээ нь одоо нэг гүбрийг бол одоо нэг 80,000, 100,000, 150,000 хамгийн дээд нь темирхүү үнэлгээнийг гаргаж одоо үнэлгээний компаниуд өгөөд байгаа юм л та. Их хэрэгэд бол хохирч яана л та. Их хэрэгэд маань одоо тэгээд зарим нь бол мэдээж яхаа хангалттай хөдөлгөөн хийлгэж байгаа үүдэг тий. Тэгээд нөгөө яалтчгүй хүчээр айгуу тийм баг үн гараад өгдөг. Өөрөөсөө мөнгө гарах хэцүү болчтой. Тэгээд нэг газар аваачаад хямдхан газар аваачаа хийлгэдэг. А тэгээд нөгөөх нь одоо шинэ хооч нэг байсан шиг болохгүй. Бас тийм тохиолдууд маш их гараад байна л да. Одоо энэ бас өөрснө бас хөөцөлтөж одоо энэ үнийн санал мандал дээр манахаас одоо жишээ нь үнийн санал аваад очиж ингэж ууцдаг юм уу үнийс одоо үнэлгээний газартаагаа тий. Иймэрхүү байдлаас аюулгүй ажиллагдчих. Тийм үү. Тэгэхээр танах үнэ гаргаад өгөхөр нөгөө даатгалын компанич танаа үнийг гаргаж өгчихвэрхүү. Ер нь бол 100% даатгалтай биш л бол ер нь хэцүү тий. Тэр цар тахлын үе танах яг үйлчлэгээ үзүүлдэг үү? Одоо ингээд бүхэл одоо машин хөдөлгөөнд орж төлөвсөн шүү дээ. Нөгөө явах зөвшөөрөлтөө тий хатуу өдрөө болчихгонгууд. А гэхдээ танах бол ажиллахгүй шүү дээ. Манайх нөгөө хувийн хөвчлөлт учраас шууд очиж хаачихаа. 3 удаа карантин хийчихсэн шүү дээ. Тий. Тэгээ манай ажилчид бас тэгээд нэг карантин хийх цааш нэг амар бодлон амар бас бүгд ээлж хилжрээ ковид бас бас нэг 2 сар хэрэгтэй хугацаа зарцуулагдсан. За таны бодлоор баялаг бүтээл шин бэ? Баялаг бүтээгч гэдэг нь одоо энэ дотоодынхаа зах зээлийг өөснөө авч үлдэх долларыг одоо валютыг одоо гадагш нь босохгүй байх өөснөө харин болж өгөх олж ирэх одоо тиймэрхүүл зөүлүүд одоо баялаг бүтээгч гэж бодож байна. За ер нь танах энэ байгууллагад одоо 7 жил болсон байна шүү дээ тий. За энэ хугацаанд янз бүрийн байдлаар ингээд нөгөө төрөөс олгож байгаа 3% хөнгөлөлтэй зээлд хамрагдж үзсэн үү? Бид нар бол нэг одоо банкнаас л одоо зээл авчихсан. А тэр маань одоо тэгээд яг мэдээж таны төхөөрөмжөө сайжруулах, өшөө бараа бүтээгдэхүүнүүдэд өшөө сайжруулах, өөр бараа бүтээгдэхүүнүүдэд сайжруулсан бараа бүтээгдэхүүнүүдэд нэмж оруулж ирэх гэх мэтчлэн үүднээс л ер нь банкнаас зээл авчихсан байна. Тэгээд жижиг бизнесийн зээл, шугамын зээл юм шиг байна тий. Тий. Хэдэн хувьтай авчихсан? За 3.5-аас нэг 4.5 авчихсан байна. Сарын уу? Тий. Жилийн 30% хөвгөөхтэй гэсэн үг тий. Тий. За, Аптек. Яаж энэ вэ? Одоо танаа нэр их гоё сонсогдоод байна л да. Аптек гэдэг тийм. Энэ яагаад ийм нэр өгсөн? Апт гэдэг нь одоо тэг мэдээж машин яаж байгаа. А Дип гэдэг нь одоо одоо сэргээн засварлагч гэх юм уу? Одоо ер нь бол нэг жоохон тийм ортогтай өгөхгүй дүүргэх, өшөө гоё олгохч тийм үү тийм. Иймэрхүү утгатай үг байгаа маа. Пластик Дип гэдэг байсан юм анах. Тэгээд яг Америк тим компани нэгдсэн байсан учраас тэгээд манай нэрийг ашиглаж болохгүй гэдэг Апт Дип гэдэг нэрийг сонгосон. Одоо энэ хоёрын өмчийн хамгаалалттай юу тийм? Хоёрын өмчийн хамгаалалттай. Цэвийг сайн гаргаж замаасыг нэмгэн тавина. Цэгэн гагнуураас салгал цэгэн гагнуураар гагнана. Хэмжилтийн дагуу гажаа гаргана. Будаг замаас гээд сэв гарах үйлчилгээ PDR. Будгийн кодыг лабораторийн төвшөнд гаргана Chromax. Чанарыг эрхэмлэж мэрэгжлийн төвшөнд будна. Шугамыг алдаагүй гаргана. Одоо энэ зааланд болохоор төмрийн эвдрэл болон замаасгийн цех маань эндээ байрладаг байгаа. Төмрийн ажилнаас гараад замаасг руу ороод замаасгаас гараад будаг руу ороод будагнаас гараад
өнгөлгөр ордог байгаа. Тэгээ одоо энэ бол төмөр олон замаас хэн үүсэх энд байгаа. Тий, манайха өмнө нь бас нөгөө түрээсний байранд байсан. Аа тэгээ тэр маань яг тэндээ бас бид нараас 3 жил гарын 4 жил орчим үйлчлэгээ явуулаад нүүгээд одоо энэ гараажтай 3 жилийн өмнө ирсэн. Зөвөр эсклад байсан агуулхыг одоо өөрснөө бас засаж сайжруулад тэгээд үйл ажиллагаагаа явуулж байна да. Ер нь түрээс ер нь дарамттай юу? За ер нь тэгэл хэцүү шттэ. Одоо ингээл түрээсээ өгөн дээрээс нь урсгал зардлууд гэж байна, материалын зардлууд явна. Тагны мөнгө, дулааны мөнгө гэдэг үйл бол ингээд явчихна. Манайх ч одоо түрээснээс яг түрээс төлж байгаа шигэ ашиглалтын зардал төлж байгаа. Яг ковидын хувьд зогсоол бүх цахилгааныхаа дулааныхаа үнийг төлөхөд компанид нь бол аюу хүн тусч байгаа юм. Бид нар хэрвээ өөрсдийн ингээд ажлын байртай болох юм бол энэ зардлыг бид нар бүр 50 байтга 50-аас доошоо гэж таньж болохоор. Автодив гараж. За энэ бас одоо хайнаас бас айгүй хүнд гэмтэлтэй байсан. Яг төмөрнийх нь ажилд дуусаад одоо замаас хэнд орсон юм чи. За энэ бол маш хуучны машин. Одоо 70 лонг гэд Toyota-гийн машин л да. Тэгээ бас их хуучны машин. Айгүй олон давхар будагтай байсан учраас бас бүгд будгийг хуулаад энэ дээр нь төмрийн гүрүүд гэж цацсан байгаа одоо. Төмрийн гүрүүд цацчих нөгөө дараад нь араас нь замаас их тавина. Одоо энэ сэвтэ эсгүүд нь байна л да. Эдгэр дээр замаас их тавина. Эхний замаас нь одоо энэ явагдаж байна. Дараад нь хоёр дахь үеийн замаас гэж бас байна. Одоо энэ чиний машин чинь юун зөрүүлэгдэж гэж засагдчихж байгаа юм? Хуучны машин. Энийг одоо хуучны машиныг цааш шинэ болох гэж л одоо ийм зөрүүлэгдэл хийгдэж байна да. Одоо энэ ер нь энийг хүмүүс их тоноглоод ах аялал явдаг болсон байл. Аа тийм. Хайлтд нь хайрцаг мэрцэг хийгээл аяллалын машин байна. Зөрүүлэлтээр одоо яаж хашаа. Тийм зөрүүлэлтээр янзж байгаа тий. За энэ машин маань одоо бүх детал нь хөнгөн цагаан детал байгаа. А тэгээ манайх одоо энэ зөрүүлэлтээр хөнгөн цагааны спутергээ татдаг байгаа. Чонхорхоо хэсгийг нь одоо одоо бүгдийг хуулж байгаад ингээд энийг нааж байгаад тий ингэж нэг хонхоргоо татдаг. А хөнгөн цагаан чи өөрө төмөрнөөс хөнгөн мөртлө айгүй бат бөх уян чанар байдгүй. А хэрвээ алхаар нүдэх юм бол одоо ханзарах тохиолдол айгүй. Ханз зүгээр ханзар чинь. А төмрийг бол ингээд цохоод мэдээж нүдэд гаргахгүй шүү дээ. Одоо энэ ингээд цаашаа хонхооцсон байсан зүйл юм. Бид нар одоо энэ дөнгөж цагааныхаа спутер гэдэг багачаараа ингээд тата гаргаж. А нааш нутаа гаргаж шүү. А хонхорхоо гэсэн үг шүү дээ. Одоо энэ хонхоо дөр замаасыг дүүргэж болохгүй. Нимгэн замаасыг нимгэн тавигдах хэрэгтэй. Аптек компанид ажиллаад одоо 4-р жилдээ явж байна. Аа энэ хөнгөн цагаан болон замасаг одоо бүх чиглэлээр явж байгаа. Тэгээд энэ бол хөнгөн цагааны металл төмрөөс шалгондоо. Тэгээд энэ зориултын спутерыг ингэ татахгүй бол энэ одоо хонхоосон байгаа хэсгүүд нь. Тэгээд энэ хэсгийг яг энэ багцаар нь зориултаар нь ингэ гаргаа явж байна. Энд орж ирэл ер нь засвар юм сурсан уу урд нь өөр газар ялжсэн үү? Үгүй яг энд орж ирэл сурсан да. Одоо дагалт Тэгээ анх эхлээл одоо туслахаар орж ирэл. Тэгэл эхэлсэн. Одоо бол 4-р жилдээ ажиллаж явж байна. Цаашдаа энэ чиглэлээрээ тэгэл ажиллах юм байна. Энэ Optic Garage-д бидний арч нартаа 3 жил засралтай ажиллаж байна. Үндсэн ажилласан хугацаа нь хэмээд одоо 7 жил болж байна гэсэн үг. Компани дараад. А энэ компанид хөөсгөн байгуулсанаас Тэг анх 16-нд үүсгэн байгуулснаас нь ажиллаж байгаа гэсэн үг. Тэг амир жилд ажиллаж PDR-аар суралцж ирээ. Одоо тасалдах 4 жил ажиллаж байна гэсэн үг. А BMW-гийн одоо BMW-гийн салбар шүү дээ. Бээжэнд үүдэг тэнцээ ажил сурсан. Оо сар гарнта. Тэнд сураа шаргалтаагаад тэнцээд сертификат дээр авчирчихсан гэсэн үг. Компанид. Тэгэхээр Монголд PDR-ийн үйл ажиллагаа явуулах хэрэгтэй гэсэн үг. Будаг замаас хөрөхгүйгээр машины сэвийг өндсөн үйлдвэрээс гаргасан хിവэр нь байлгах технологи л гэсэн үг гэдэг. Будаг замаас огт хөрөхгүйгээр гаргана гэдэг чинь үйлчлэл чинь сэтгэл ханамж бол 100 байна гэсэн үг. Шинэ авсан машинда ямар ч хүн будаг хөрөх дурггүй гэдэг шүү дээ. Plant Dal гэдэг машин маань болохоор энэ машиныг бүтэн будгийн хуулаад эхлээд төмрийн күрүнд гэж тавьдаг байгаа. Төмрийн күрүнд тавьсны дараа энэ замаасыг тавина. Замаасыг тавихдаа яг олон давхар тавьдаг. Гэтэ олон давхар тавьснараа тэмцүүзаан болох биш. Замаасыг тавих тусмаа эхний замаасыг тавьчаад замаасыг сарапан гэж дарддаг. Тэгээ олон 3 4 чуда замаасыг давхарлж тавьж зүлгэж тэгэд хамгийн сүлд нь күрүнтэлдэг байгаа. Тэгээ күрүнтлээд күрүнтэй зүлгэхэд бодлонд бид нэр өгдөг.
манай хараа жижиг төгрөө бид нэр таны ханамжиг бол 100% батлан дааж чадна гэж хэлдэг. Манай давуу тал бол тэр манай 20 залуучууд гадаадад мэрэгчлээчүүдээс сураад ирсэн байгаа. Таны цаашдын зорилго одоо салбараа нээх, өөрснийг гэсэн одоо гараажтай болох царай явж байгаа одоо. За ингээ битэрсэн энэ машин суугаад бас нэг хууч үржсэн дээ. Бас энэ машин талраас нэлээд тайлбар хийжсэн. Энэ одоо эзэн авах гээд ирсэн байна аа тэгээд. За өөрөөхөө машин талраас жаахан танилцуулах уу? Ямар маркийн машин бэ? Энэ Nissan Silva S13 гээд загварын машин байгаа. Тэгээ ерөнхийдөө дрифтийн зорилгоор залуучууд Монгол дэлгэнж байгаа да. Өөр нь ямар өнгөтэй машин биш ээ? Өмнө энэ хар өнгөтэй машин байсан. Тэгээ анх орчтой хар өнгөтэй байсан. Тэгээд давхарлаж буудсан. Дараа дараагийн эзнүүд нь шар өнгөөр уудсан байлаа, улаан өнгөөр уудсан байлаа. Тэгээд хар өнгөөр уудсан байлаа. Тэгээ одоо надад яриад одоо нэг шинээр өөрчлөх гээд шинчлэх гээд тэгээд автип гараж тавьчих ирээд өөрчлүүлээд одоо ерөнхийдөө гээд сэтгэл харамжтай айгуул 100 болчихлоо. Одоо хүлээж авах гал байж байна. Доглоод байна үү? Доглож байна одоо тэгэл. Тэгэд яг эднийд яг яагаад анх өгсөн бэ шалтгаан гэвэл одоо ерөнхийдөө нэг жоон судалгаа хийсэн. Тэгэд найз нөхдийн хүрээллээс ерөнхийдөө айгуул гой боддог газар гэдэг. Ерөөсө бодгонд айгуул сайн ингээд. Тэгээд яалчуд гээд Монгол хүн болохоор одоо Монгол би бинэ дэмжиж туслая гэсэн болоо би Вьетнамд өгөөгөө тэгэл эдих хил зөрөө шууд ирсэн дээ. Ер нь урд нь Вьетнамд өгчсэн үү? Өмнөх өмнөх машинууд бол өгчсэн. Тэгээ Вьетнамууд юу яд юм бэлээ? Давхарлж юм яд юм бэлээ. Гэт эднийх болохоор энэ машиныг яг анх янзлахад бол ерөөсө өмнөх бүх өнгийн нарилгаад би тэнд түрүүн дөрвөн өнгийн гарч ирсэн гэсэн чинь бүх өнгийн нар төмрийг гаргаж жагаад ерөөсө хийсэн. Төмрийг бүр ингээд гаргаж жагаад бодсон гэдэг нь тийм олон бодог байсан юм уу? Олон давхарлах тосом бодгийн одоо суулт өгдөг. Айгүй ер нь дахиад дээрээс давхарлаа бодсон ч онцгүй болно. Тэгэхээр бид нар заавал энэ бүх бодгийг ингэж хуулж жагаад янзсан. Ер нь хэрэг ажил болсон. Ер нь 2 сарын ажил басаа. Яг хуулж янзлан гэдэг бол маш их ажиллагаа ордог. Тэгвэл засгийн газрын хамгийн гоё хэсэг нь машиныг хүлээж өгөх юм шиг байна те. Тий, ер нь л тий хүлээж өгөх. Аа, оргил хэсэг те. За, энэ хойногоо машин маань одоо 2010 оны 200. А энийг одоо facelift хийгээд одоо ингээд 16 оны болгоцсон байгаа нь байна. Одоо бэлэн болцсон одоо эзэн. Одоо энэ чинь юу юм сольж байна. За энэ бол одоо урд хэсэг төр чигээр. Одоо капот 2 кирда их гэрэл нүүр гүпер салигдчихж байгаа. А арт талаас гэвэл хойд гүпер багажны дээдлэн салигдчихж байгаа. Тэгээд толны хавцлууд нь салигдчихж байгаа. Тэгээд гадна талаас ингээд 16 ам болж харагдчихж байгаа маа. Автотип гараж. За өнөөдөр автотип компани үүсгэн байгуулсан нэг одоо үер одоо баялаг бүтээч маань энэ дугаар нэвтрүүлэг оруулсан. За эдний компаниуд одоо Монголд одоо 20 гаруй залуучдыг тогтмол ажлын байр хангаж ажиллахаас гадна одоо өөрсдийн гэсэн бодлогын лабораторитой бүх төрлийн гүйцэл засрын үйлчлэгийг чанарын өндөр түвшинд үзүүлдэг үүсгэн байгуулагдаад 7 жил болж байгаа. Бидний хамт олон бол одоо гадаадын олон улс орнд өндөр мөрөгчлө эзэмссэн ийм залуучууд их олон байдığım байна. А тэгэхээр одоо Монгол залуучууд бас хийж бүтээж чадж байна гэдэг эдний компаниас бас одоо олж харж болж байна. Тэгэхээр өнөөдрийн нэвтрүүлгийн урлагыг хүлээн авч оролцсонд баярлалаа. За ингээд манай баялаг бүтээгч одоо үеийн одоо энэ автив гараж цар үйлчлэгээний төвөөр үйлчлэлхийг одоо баялаг бүтээгчтэй дэмжин ажиллахыг одоо Монголынхаа ардамдаа бүхнээс өсч байна. Нэвтрүүлгийн дугаар энэ үед өндөрлөө. Дараагийн дугаараар уулзлаа. Түр баярлалаа.